Би ямархан сүрэг тарган сайхан зусаж байна уу? Монголын үндэсний радиогийн малчин нэвтрүүлэг Лав гаригийн дугаараа нээж байна. Зуны тэргүүн сар дундаасан хэлбисэн ч сэрүүн жиндүү ураа хадгалсаар л байна. Тэнгэр хангаан байдал нэг л өөжирч өгөхгүй байна. Дорн говь, дунд говь, говь сүмбэр, өмнө говийн хойд хэсгээр хэд тоног хатруллаа. Зарим шүн бүр худгийн онгоцонд үлдсэн ус хөлдөж чонж байна. Тэгэхэр хэдийгээр байдсан чихтэй байсан ч гэсэн урмал ногооны гарц шим удааширч гангийн шинжүүд ажиглагдж байна л гэсэн үг. Бид одоогоор Дорногов аймгийн Дэлгэрэх сумын нутагт явж байна. Энэ жил хардын хувьсгалын түүхт 100, 101 жилийн ойн баяр наадам болно. Ойрын 2 жилд Дэлгэр наадмыг үндсэн болоод ч тэрүү, бүхчүүд, уяачид энэ жилийн наадамд бүрч илүү ач холбогдол өгч байна. Түмэн зөв л дөө. За ингээд бид Дэлгэрэх сумын адуучин аймгийн алдарт уяач Алтан унганы эзэн Энх төвшөнтэй уулзаж 100 цаг хийгээд Уяа мөрдийн тухай хэсэг зуур хөөрөлдсөн одоо сонсгоё. За, зуншлах сайхан байна. Зуншлах сайхан байна, сайхан байна. За. Тана энэ зүчэн дээр ирсэн их сайхан байна. Энд чи одоо энэ сайхан хурдан буянгууд олон байна да танад. За, тэгвэл ч тэнэ адууны төлөө л одоо ингээд явдаг хүн дээ. Тэгэл энэнийхээ үр шимийг хүртээ 70 оны зөвөртөл болж ийлээ да. Ер нь уул гарвал ерөөсөө л энэ дэлгэрэх юм. Би өгөөсөө дан дэлгэрхийх. За. Тэгвэл тайч атоны л яг цөмсөргдөөл өсч өндөөсөн хүн дээ. Ер нь малчны хөөгт. Тий. За, баг наснаасаа дурсаад нэг яахан ярих юм бол таавал одоо багада мэдээч хэрэг одоо хордны ямар унж байсан баах тэгэл одоо мал энэ хямар цүргэнд их ойрхон явсан дээ. Ер нь гэдэгт би бол яг баг насндаа бол хордны адуу мод оо тиймд бол нэг унж ер нь адуутай бол тийм ойрхон ноцтолдож байгаагүй. Би 3 настайгаас эхлээд эцэг маань өнгөрөөд би ч нэг өнчөр өссөн. Тэгээ одоо мал энэ дээрэд нэг юм тулдж байгаагүй. Тэгээ 91 оноос хойш л ах минь над нэг морь өгч энийг уу гэж тэгэж өгч тэр морийг би 3 сарын 1-нд уяад намын баяраар дөрөвт оруулаа. Тэгээд 91 оноос хойш л одоо эргэлт туцалтгүй л адуунд орсон юм дээ. Тэгэд сургууль соёл гэвэл та одоо сургуульд явж байв уу? Одоо хандаа одоо ихтэй сургууль төгсөж байв уу? Гүүгүү би ихтэй сургууль төгсөөгөө зөвөр 10 жилийн сургууль 8 жилийн сургууль төгсөө 10 жилийн ичнээгээр төгсөөд өмнө нь хөдөө ажихын тэмцэд зоо төгнөгч анги гэдэг анги юм төгссөн 2 жил. Одоо яг яах юм бол нэг үнэлгээтэй сайн малчил гэсэн үгтэй тийм л анги төгссөн. Тэгээд 82 онд зэрэгт яваад 83 жилийн ан зэргийн албаагаар тэгээд л ирээд л орон нутгатаа байж байгаа 91 оноос хойш л морь ууж эхэлсэн дээ. За, морь уух бизнес ер нь та сүүлийн үед ер нь энэ банд тайж одоо бол их Монгол орон даяар л ер нь сайхан хурдтай гэж гайхагдаж байгаа одон сургийн нэг. Тэгэхээр улс үсийн наадам гэдэг юм уу томоохон наадам уу за яаж уралдаж байна? За, би 12 оноос эхлэн улсад очролдож үтсэн. Улсад очролдохад бол одоо би 3 жил дараалан очролдоод ер нь хамгийн их дээгүүр орсон морин л одоо улсад миний нэг соёол мор 8-д орж ирсэн. За. Тэгээ өндөр гэгээнийд бол одоо хөөхтгөө төрүүлж ирсэн миний дээр мор. Тэгээ тиймд нэг амжилт гаргаж байсан. Тэгээд ер нь тэр үед бол уралж явах тул голцоо тийм эрлий задуунууд уралдаж байсан. Тэгээд бид нэр очролдох тул тэгээд ер нь их хүндрэлтэй л байсан л да. Тэгээд ер нь эрлий задуутаа болж гоод нэг очиж уралдая да гэж бодоод би ч одоо урджин нэг очиж уралдсан. Нэг 25-таа эрлий задуутаа болоод очиж уралдсан. Тэгсэн чинь би 25-таа очиж оролж байхад тэр миний 25 бол Монгол ад уу шиг байт юм л бас улсад бол. Бараг цэвэр юм уу гэж бодлоо. Цэвэр 50-таа цэвэр ад уу уралдаа тэгээд 25-таа энэ тэр нэг хамгийн дээгүүр ороход 21-т л орж ирсэн миний ад уу. Тэгээд одоо тэгээд нэг улс амтны даваараа гаад одоо нэг цэвэр ад ууны төл гаргаад одоо ингэж аваад
одоо нэг 100 жил 101 жилдээ л нэг очиж уралдая гэсэн тийм бодолтой л байж байна. Тэгээ манайхаас одоо зарагдсан хүнд өгсөн адуунууд бол одоо улс үсгийн адуунд бол их орсон. Хинтийн Цинкэр манд Дэмөгтлэг гэдэг залууд өгсөн азраг, тэр хээр азраг ч одоо миний өөрийн унаг азраг байгаа. Тэр одоо их хурдаа дайрагдаад барон бүсэд ороо зүүн бүсэд төрүүлээд энэ тэр яасан. Тэгээ манай анхны бантаж адуу бол ер нь хурдан сайн гэдэг нь тогтоодцсон. Ер нь бол одоо энэ цэвэр азраг орж ирснээс хойш бол энэ дэлгэрхийн бантаж адууг бол одоо улсууд их гүнүүдийг үл их ирж авч байна шүү дээ. Эдрээс гарсан нийлээд гарсан юм бол гоц хурд юм гарч байна. Одоо тэр шоу алдсан гээд азраг байна. Сая зүүн бүс төрүүлсэн улсад нөгөө шүтлэн төрүүлж ирч байгаа шурагч ч очоод нэг цагдаа мордож мордуулаа тий. Тэгээ нэг гуравт орсон. Тэр чинь манай адууны ихтэй юм байгаа шүү дээ. Тэгээ нэг шоугуулаагүй юу тий. Сая надны чинь зүүн бүсэд төрүүллээ шүү дээ. Апогийн бат цайхан аваад бас л шоугуулаад л онгоц монгоцоор шахаал өгөөл тэгээд нэг тийм болоод. Тий. Тэгээд бас л шоу бодож байгаа шүү дээ. Тий. Тэгээд. Тэгээд тэр шоуг бас хойшдөг жил нэг төрүүлж ирж байгаа жоохон далиад ам үдцэн халиун дааг байна. Бараа аймгийн хин гэд хүнд өтсөн гэлээ дээ. Тэр хүний халиун дааг чинь бас манай одоо нэг ихтэй юм байгаа юм. Манай бантаж одооны бол ер нь сайн гэдгийг л одоо энэ онгонгой ланг гаргасан юм шүү дээ. За тийм байх. Тий онгонгой ч одоо энэ тод болсон их баяр. Нэр Бэлцээгийн Одон Батар гэдэг одоо энэ тагнуулын дарга болцсон. Энэ хоёрыг явуулж бантай жадууны гүй ацарч энэ цэвэр азраганд тавиа тэгвэл юм гарна гэд. Тэр Бэлжээгийн Одон Батар гэдэг чинь Бэлжээ гэдэг нь ч бол манай дэлгэрхийн хүн байгаа юм. Тоо гарлан болоо. Тий. Тэгээр нутгаас ирч хоёр айлаас гүй аваарсан. Хоёрт дүүнээс бас гүй авч авчаач. Тэрнээс нь будан унаг гарч $1,000 ам үзүүж ирсэн. Дараа жил надаас авсан гүнээс халиун унаг гарч охин унаг гарч бас $1,000 ам үзүүж ирсэн. Тэгэл энэс хойш л энэ томцолвол их адуу ирч авсан доо. Надаас ирж авахтаа бол надаас бол олон ирч авсан энэ одоо улсын намч бол. Дорнтой одоо энэ зоригоо байна, шар зоригоо. Аа тий шар зоригоо гэж байна. Тэр чинь ирч надаас 7-8 мянга авчиж тэр авчихсан хүнээс нь тэр шоу алдсан чи гарсан байхад байдгийг. Тэр халиун дагны ээжийг үл энэ нөгөө би тэр их эрт бэлгэнд өгөөд тэрнээс гарсан байдгийг тэр халиун даг. Ирлийн эцгээ түр хоёлаа ярьлаа. Гэхдээ энэ одоо өдөөс хараад байгаа энэ бор азар мөн харал татж байна. Энийний хөгшлийг та хэлж өгнө үү? Хаанаас энийний хөгшил мөгшлийг би одоо ер нь сайн мэдэхгүй. Англи юм уу? Цэвэр. Энэ араб азар. Араб гэдэг нь тий. Тэгээ энэ Франц хоёроо гээд нэг дарахны нэг залуу байдаг. Залуусан. Тий, тэр миний хуурайд байгаа юм. Одоо бас мориор танилцаж мориор л яасан. Тэр дүү манад бэлгэлсэн азар байгаа энийг. Энэ одоо хавчээ газар гэсэн. Тэгээ одоо ингээд бид нар ч өдөр бид нар ч авъя гэх чинь 60 70 сая. Тэгээ ингээд нэг паспорт маспорттай нэг жоохон дакваад яатсан арай дээгүүр амжилт үзүүлсэн нь бол 60 70 сая 100 саягээ хөдөлгөм үлээ шүү дээ. Аа тийм зүгээр нэг одоо нэг наанаас ирж байгаа тийм нэг бас нэг жоохон тийм болохтой юутай нэг 30 40 сая л байдгийн шүү байх. Тэгээ надад энийг тэр манай дүү бэлгэнд өгс азар байгаа. Хавчиг газар гэхэд энэ одоо баг энэ биенээс дахиад өсгөн дээ. Одоо өсөнд байна одоо. Ямар үнд одоо энэ бол одоо толгооны байдал бол ерөнхийдөө 2 метрээс нэлээд өндөр тарагдаад байна шүү дээ. Тэгээ 7 үе блокгоос дээгүүр нь хараад байна гэдэг чинь энэ Монгол адуунаас эдгээр нь бол дандаа цэвэр Монгол уу. Энэ дандаа цэвэр Монгол. Би бол одоо ер нь жинхэнэ тайж адуугаар л дагансан. Угасаач цөм сүрэг өгшөлт танаад байгаа уу. Монгол дэч 63 өгшлээ чи 2 нь одоо манайд байна шүү дээ. Тэмлгүй яах вэ? Тий. 4 сартай зуны уйлрал удахгүй тэгширнэ байлгүй дээ. Манай уяачдын морин өнгөтэй уяа солгоно эвлэг цагийн байдал таатай болох шинж энэ үхэнд л байна. Хүнд сонсогчдоо Монголын үндэсний радиогийн малчин нэвтрүүлэг лав гаригийн дугаараа явууллаа. Нэвтрүүлгийн редактор зохиогч Эрдэнэ, найруулагч Баян Цэцэг.